За гүшүүдийнхээ өглөө 8 болон гэлтэхэд юуны өмнөс сая Монгол улс төлстрийн нам байгуулсан 100 жилийн өмнө тогтоолыг бас дэмжиж баталж өгсөн гүшүүдтэй баярлалаа. За Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт 2021 оны 1-р сарын 1-р дүгнэлтийг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын санал дүгнэлт. Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол улсын их хурлаас 2017 оны 6-р сарын 30-ны өдөр баталсан их олон хүүхдэд өрх толгойсон их эцэгт тэтгэмж олгох тухай хуулийн 1-р зүйлийн 1-1 хэсэгт энэ хуулийн зорилт нь 0-3 хүртэл насны хүүхдэд асарч байгаа ихэд тэтгэмж олгохтой холбогдсон харилцааг зохицуулахад оршин. 3-р зүйлийн 3-1-3 дахь заалтад хүүхэд асарч байгаа гэж хөдөлмөрийн тухай хуулийн 106-1 заасан хүүхэд асарч чөлөөтэй болон хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 3-1-3 заасан ажилгүй их 0-3 хүртэл насны хүүхдэд асарч байгааг 6-р зүйлийн 6-2 дахь хэсэгт төрүүлсэн 0-3 хүртэл насны хүүхдэд асарч байгаа их сар бүр хүүхэд асарсны тэтгэмж авах хэрэгтэй гэж заасан нь үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2021 оны 01-р сарын 20-ны өдрийн 1-р дүгнэлтийг улсын хурлд ирүүлсэн. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу хууль зүйн байнгын хороо 2021 оны 1-р сарын 26-ны өдрийн хуралдаанаараа үндсэн хуулийн цэцгийн 1-р дүгнэлтийг хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд улсын их хурлын итгэмжлэгсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Чин Зориг үндсэн хуулийн цэцгийн 1-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Хууль зүйн байнгын хороо цэцгийн дүгнэлтийг хэлэлцэхэд улсын их хурлын гишүүн Мөнх Хөргөл хуульд хүүхэд асарч байгаа гэсэн нэр томьёог хөдөлмөрийн тухай хуульд холбогдох хэсгийг ишлэхгүйгээр тодорхойлох боломжтой эсэх. Улсын их хурл үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээн авснаар их олон хүүхдэд өрх толгойсон их эцэгт тэтгэмж олгох тухай хуульд оруулах өөрчлөлт агуулга болон тэтгэмж олгохтой холбогдсон холбогдуулан улсын төсөвт нэмж тусах зардлын тооцоолын талаар улсын их хурлын гишүүн Сандаг Очир цэцээс үндсэн хууль зөрчсөн гэж үзвэл дээрх хуулийн холбогдох зохицуулалтыг төдгөлзүүлэх хугацааг 2021 оны 7-р сарын 1-ний өдөр гэж тогтоосон асуудлаар улсын их хурлын гишүүн итгэмсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Чин Зоригоос асуулт авч асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Ачаа үндсэн хуулийн зөрчилгөө хууль баталдаг байх талаар хууль тогтоогч цаашд онцгой анхаарах шаардлагатай байгаа тухай улсын их хурлын гишүүн Дэлгэр Сайхан үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрөхгүй байгаа талаар улсын их хурлын гишүүн Мөнх Хөргөл үндсэн хуулийн цэц холбогдох зохицуулалтыг 2021 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн төдгөлзүүлэхээр заасан их эцэгт олгох тэтгэмжийн хэмжээг дахин тооцоолж зардлыг улсын төсөвт нэмж тусах боломж олгож байна гэж үзэж байгаа талаар улсын их хурлын гишүүн Бямбц цогт үндсэн хуулийн цэцэд маргаан үүсгэж хянан шийдвэрлсэн хууль улсын их хурлын бус шийдвэрийн үйлчлэгийг төдгөлзүүлэх зохицуулалтыг үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуульд наривчлан зохицуулах шаардлагатай байгаа талаар тус тус санал илэрхийлсэн болно. Монгол улсын их хурлаас 2017 оны 6-р сарын 30-ны өдөр баталсан их олон хүүхдэд өрх толгойсон их эцэгт тэтгэмж олгох тухай хуулийн 1-р зүйлийн 1-р хэсэгт энэ хуулийн зорилт нь 0-3 хүртэл насны хүүхдэд асарч байгаа их тэтгэмж олгохтой холбогдсон харилцааг зохицуулахад оршин. 3-р зүйлийн 3-1-3 дахь заалтад хүүхэд асарч байгаа гэж хөдөлмөрийн тухай хуулийн 106-р зүйлийн 1 заасан хүүхэд асарч чөлөөтэй болон хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 3-1-3 заасан ажилгүй их тэгээс 3 хүртэл насны хүүхэд асарч байгааг 6-р зүйлийн 6-2 дахь хэсэгт төрүүлсэн 0-3 хүртэл насны хүүхэд асарч байгаа их сар бүр хүүхэд асарсны тэтгэмж авах эрхтэй гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1-р хэсгийн Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүмбэр хуулийн өмнө эрх тэгш байна. Мөн зүйлийн 2-р хэсгийн хүнийг хүүсээр ялгуурлан гадуурхаж үл болно. 16-р зүйлийн 11-р заалтын улс төр эдийн засаг нийгэм соёлын амьдрал гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй тэгш эрхтэй гэж заасныг тус тус өртсөн байна гэсэн үндсэн хуулийн цэцгийн 2021 оны 1-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын ирхэн биш үү дээ. Үндсэн хуулийн цэцгийн 2021 оны 1-р дүгнэлтийг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж ихийг та бүхнээсээ хүсье. Анхаарал